I'm just animation studio in Butel. Нэртэг бүгдээрээ мэдэндээ Ухаалаг зу-зуги Эрхэм найц байна би Тэр-тэр-тэр хурог байна би Тэр-тэр нэртэг цум мэдэндээ Хорхон зу-зуги Хүгжүлтэй найц байна би Хүгжүлтэй, хүгжүлтэй найц үл байна Хорхон ухаалдан нүхүд байна би Гар утасны тоглоом. Сайн уу найзуудаа? Орой минт? Орой минт? Орой минт? Юу хэцгэж байна да? Унтах гэж байна уу? Оо, би дүнгжил оройн хоолоо идэх гэж байна уу? Хөөх, ийм орой юу? Орой хоолоо эртхэ идэж байгаарай. Тихгүй бол бид муу гэсэн шүү. Тийм шүү. Ойлголоо найзуудаа. Чи юу хийж энэ зоозо? Би маргааш танарт англи хэлний хичээл авах гээд бүх юмаа бэлтжилээ. Гой гой шинэ өгнөд заанаа. Дэр дэр гурэ гурэ хоёр чаатандаа байгаа мөртлөө ягаад утсаа авахгүй байгаа юм болоо? Харин тийм ээ. Маргааш өглөө хичээлтэйгээд эрт унтсан болов уу? Тэр хоёр унтаагүй л байхаа да. Чи яаж мэдэж байгаа? Гар утсан дээрээ сонирхолтой тоглоом суулгачихсан хамт тоглоё гэж байсан штэ. Нэрэ тоглож байгаа юм болов? Надад ч гэсэн тэгэж хэлсэн. Үгүй л хүдээ. За за, сайхан амцгаагаарай. Өглөө үзье. Good night. Окей, good night. О, байцара, найзуудаа. Юу good night гэж юу гэсэн үг юм бэ? Сайхан амраарай гэсэн үг шүү дээ. Оо, тийм л дээ. Би мартчихжээ. Сони юм да. Утсаа тастаад байх юм. А гури гуригийн утас бас холбогдохгүй байх юм. Сайхан амрцгаасан уу найзуудаа? Би газарчихсан уу? Утас чинь яагаад болохгүй байгаа юм бэ? Бүр санаа зовчихлоо. Оо, нэрэ миний утасны цэнгэн дуусчихсан шүү дээ. Гэр дээр утас салгаад байх юм? Чи ярьсан уу? Оо, бид хоёр шүн дунд болтол утасны тоглоом тоглосон. Тэгээд миний цэник дуусаад
унтчихсан. Бүгдээрээ гэр дээрээнд очицгаая. Хөөй, гэр дээрээ. Чи чинь хичээлдээ суухгүй байсан юм уу? Манайхан машиндаа суутгаагаарай. Би дайснуудыг олчглоо. Хөөй, гэр дээрээ. Хөөй, та нар ийм арай юу хийж аваа юм бэ? Юу арай гэж өглөө болчихсон байж дээ. Чамааг ирэхгүй болохоор чин санаа зовоод хүрээд ирлээ. За за, та нар явцгаа. Өглөө зөө зөөгийн дуулзий. Хөөх, яна нүд чин улаачихсан байж дээ. Миний уузыг үг. Миний уузыг өгчгөл дөө. Өгөөч дээ. Үхгүй, үхгүй гэж байд, үхгүй. Өгөл дөө. Хөөх, чи чин бүр тогломондоо дондчихсан байж дээ. Гар утасны тогломыг удаан тоглох ийм аюултай гэж хэлсэн биз дээ. Оо, ялагдчихсан байж дээ. Хөөх, миний нүд ямар амар олчихсан юм бэ? Оо, нэрээ өглөө олчихсан юм уу? Тэгэлгүй яадгийн? Би шөнө унтаагүй байхдаа уг нь жаахан тоглож байгаа л унтий гэж бодож байсан юм. Миний утасны цэник дуусаагүй бол би яг чамтай адилхан болох байжээ. Дахиж энэ тоглоомыг тоглохгүй. Шууд устгана. Ястай аймаар юм байна. Яг зөв. Гэр дээр дахиад л тоглоомоо тоглочихсан юм шиг байна. Утсаа салгаад байх юм. Үгүй байлгүй дээ. Яс, та нар намайг дахиад л тоглоод ирэхгүй нь гэж бодсон уу? Би ч хэлсэндээ хүрдэг хорох шүү дээ. Тийм шүү. Тэр хүлээгээрээ найзуудаа. Ухаалаг зүү зүү таблет худалдаанд гарлаа. Зүү зүү таблетаа үрдчилгаагүй, шимтгэлгүй нөхцөлтэй Pocket болон Son аппликейшнуудаар авах боломжтой. Хөгжих ирээдүйн бэлэг зүү зүү таблет. Нэртэг бүгдээрээ мэдэндээ ухаалаг зуу зуугийн эрхэм найз байна би. Тэр хорог байна би. Тэр нэртэг цум мэдэндээ хорхон зуу зуугийн хөгжилтэй найз байна би. Хөгжилтэй хөгжилтэй найз уу байна. Хорхон ухаалаг нөхөд байна би. Хөгжилтэй, хөгжилтэй, найзууд байна. Хөгжилтэй, хөгжилтэй, найзууд байна.